гисэн хуулийг дагаж орж ирж байгаа төрийн болон орон нутгийн өмч хөрөнгөөр одоо бараа худалдаж авах энэ хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бид нэр дэмжиж явж байгаа юм. Энэ Монгол улсын хөгжлийн гарц гэхээр энэ шинжлэх ухаанаа дэмжиж шинжлэх ухаандаа хөрөнгө оруулж ингэж л одоо ажиллах хэвэл юм байгаа юм л да. Тэгээ сая одоо сайд үгэнд хэлж байгаа тэ 90 оны төвшингээс өнөөдөр хурцсан байгаа шүү. 64500 500 орчим эрдэм шинжилгээний ажилтнад байсан бол өнөөдөр 1400 болоод одоо эн чинь хэд юм 4 дахин буурсан. Дотоодын нийт үүтээгдэхүүнд одоо эзэлж байгаа үеийн хэмжээ нь бол 0.1 болж одоо ингээ багассан. Ийм л байдалтай болцсон байгаа. Тэгээд энэ шинжлэх ухааны байгууллагуудын төрийн өмчтэй компаниудын тэнд зарласан тендерт орч чадахгүй болсон. Тэр барьцаа хөрөнгийг байрлуулах данс нь бол төсвийнхаа хуулиараас хаалттай байдаг болохгүй болсон гэдэг ийм юм яригддаг. Энэ аж ахуй нэгжүүд нь одоо гэрчлэгэн дээр эрдэм шинжилгээний байгууллага, эрдэм шинжилгээний ажил эрхлэнэ гэсэн ийм юм бичүүлж аваад янз бүрийн тендерт ороод тэгээ ялаад тэгээд одоо шинжлэх ухааны байгууллагад одоо аваачч өгч тэднэрээ хийлгэдэг. Өөрөөр хэлбэл энэ ийм эрдэм шинжилгээний ажлуудаар хөтлчэмжүүд юу болсон. Тухайлбал эрдэнтийн нэг зарласан тендерт 300 сая төгрөгийн одоо ажлыг нэг хувийн компани аваад одоо шинжлэх ухааны байгууллагад очиад 100 саяар хийлгэж байгаа жишээ. Ийм л юм болцсон байгаа даа байхгүй юу? Тэгэхээр энэ эрдэм шинжилгээний байгууллагуудаа одоо дэмжих ёстой. Тухайлбал энд нэг хэлэгдэн жишээ. Одоо биохимиад ихлэл одоо энэ бидний ярьдаг энэ малын одоо өвчний одоо шүлхийн энтер гэдэг вакцинуудыг хийдсэн байдаг. Тендерт орж болдгоо. За тендерт орхороо зэрэг янз бүрийн одоо тэмдэглэгээтэй гадны дотны одоо вакцинууд ялагддаг. Энэ дотоодоо хийсэн юм а ягаад дэмжиж болдгүй юм бэ? За дараагийн жишээ бол юу гэхээр энэ эрдэнэ төрөлхийн хайгдал усны баяжуулалтын процесс нөлөөлж байгаа охирдуулагчийг тодорхойлох ус их цэвэрлэх технологи боловсронгуй болох тендер зарласан байна. За энэ тендерт одоо ороод одоо манай шинжлэх ухааны академийн энэ химийн технологийн хүрээл нь ганцаар ордог, өөр хийх ордог газар байдаг. Гурван удаа ороод гурвалтанд нь тендер хүчнэг. Уу ягаад одоо энэ шинжлэх ухааныхаа байгууллагуудын энэ төрийн өвчтэй шинжлэх ухааны байгууллагуудынхаа хийж байгаа бүтээлчлийг одоо ягаад худалдаж авч болдгоо байна. Эрдэнэс таван толгой компани одоо нүүрс угаах одоо үйлдвэрийн технологийн туршилтын гурван ордын нүүрсэн дээр одоо технологийн туршилт хийх тендер бас арддагсан байна. Тэгээ одоо нөгөө шинжлэх ухааны байгууллагууд нь орхохлоо зэрэг барьцаа одоо давих данс байхгүй. Гих метр ингээд одоо энэ шинжлэх ухааны байгууллагуудаа нэг хорлож байгаа ч юм шиг ийм л одоо ажиллагаа яваад байна л да. Тэгээ энийг одоо энэ сая Монгол Улсын ерөнхий сайд энэ шинжлэх ухааны академийн шинжлэх ухааны одоо ажилтнуудаа уулзахдаа энэ ажилдаар одоо бид нэр акц өөрчлөлт гаргая гэж амлаад явсан байна. Тэгээ засгийн газрын уурлаар ороод дэмжигдээд тэгээ одоо энэ төсвийн тодтолын энэ юмд одоо ороод ирсэн байдаг. Тэгэхээр өчигдөр төсвийн байгуулгын хороондоор энэ дэмжигдэг байна. Энэ ягаад дэмжигдэг юм бол би тэмүүлэн даргаас нэгдүгээр талаас нь хоёрдугаар талаас сайдаас асуу. Энэ одоо юу болж байна? Ягаад ингэж одоо дэмжигдэх байгаа? Шинжлэх ухааны ер нь цаашдаа яах юм бэ? Бид нар ч одоо энэ ингэ яваад байх юм уу? Энэ одоо юу би одоо гişүүдэд хэлж хэлэхэд бол юу гэхээр энэ төсвийн байгуулгын хороондоор энэ дэмжигдэг байгаа энэ энэ сандыг бол дэмжихгүй байдлаар энэ шинжлэх ухаанд оруулах хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх одоо эндээ тавих анхаарлыг нэмэгдүүлэх ийм шаардлага байна. Энд одоо нэг тийм том ажил бол байхгүй шүү дээ. Манай шинжлэх ухааны байгууллагуудын хийдсэн одоо тэр туршилт, тэр патенттэй тэр ажлуудыг л одоо ажил болгоё гэсэн ийм ажил явж байгаа шүү дээ. Тийм учраас энэ дээр анхаарч өгөх хоёр одоо сайд За. Тэгэхээр болох уу? За, усан цэрэнгийн хам болон сайд хөрүүлээ. За, Батмөр гишүүнтэй санал нэг байна. Тэгээд ерөнхийдөө Монгол Улсын засгийн газар бас энэ олон жил бас энэ шинжлэх ухааны салбарт үүссэн, өгжирсэн. За, ингээд энэ тендерийн хуулийн халхавчин дотор одоо шинжлэх ухааныхаа салбарын хөгжих твших зүйлийг боомлсон юм эргэцүүн одоо тогтолцоог шинжилгээд оруулаад ирэл гэдэг юм хуулийг л өргөн барьсан. Ийм хуулийг. Тэгэхээр ерөнхийдөө одоо яг юу үзад ингээд тооцоо судлагаар үзад өгөхөөр төрөөс
өгж байгаа шинжилгээний технологийн сангийг санхүүжүүлж байгаа зардал жилийн 10-12 хон төрөмд өргөдөг байгаа хгүй. Тэгээ бид нар чинь нэг судалгаан дээр дөнгөж нэг 1.5 саяас 15 саяас 20 сая төгрөгийн одоо санхүүжилт өгчөөд тэгээд суурь судалгаа хий. Үр дүн гарга цээ гэж хэлээ сууж байгаа болж штэ. Тэр яг ягаад ч одоо нэг судалгааг 15-20 сая төгрөгийнээр одоо санхүүжүүлчихэд үр дүн хүсдэг, үр дүн шаарддаг ийм төр засаг гэж би байхгүй л болов гэж бодож байгаа. Тэр энэ тогтолцоог өөрчлөе. Тэгээд ерөнхийдөө нэг судалгаа хийж үзэхэд төрийн өмчит компаниудын төрийн байгууллагууд ерөн судалгаа шинжилгээнд 100 орчим төрөм төгрөг зардаг юм байна штэ. Жилд. Даруй одоо нөгөө шинжилгээний технологийн сангийн мөнгнөөс чинь бараг 6-7 дахь хийх мөнгийг ингээд тендерийн хуулиар зарцуулдаг. А гэтэл одоо ингээд нөгөө өөрийнх нь дотоодын шинжилгээ, дотоодын шинжилгээний байгууллага хүрээлэнгүүд төр энэ бүх судалгаанууд нь суурь судалгаанууд нь хийгдсэн. Патент нь байгаа. Инновац болцсон. Тэгээд одоо түрүүн Батмөр гүшүүн ярьж штэ зөвхөн нэгэн жишээхэд унаасаа тэр химийн хүрээлэнгээс өөр хийж чадах тэр одоо судалгаа шинжилгээ тэр эрдэнэ төлөвлөр дээр зарлагдахад хинч орохгүй. Хинч ордгүй унаас өөр компани хийж чадахгүй учраас гадныч орохгүй, дотноо хийж орохгүй. Тэгээд химийн хүрээл нь орох гэхээр өөрөө орч чаддгүй. Ийм ч өдр тушаа болоо тайцсан. Тэр энэ тогтцоог бид нар яхан энэ чожийн мултлыг гэдэг нэг ийм шинжилэл хийхжил одоо энэ хуулийг өргөн барьсан байгаа. Гэхдээ би төсвийн банкны орон дээр яг одоо төсвийн банкны ороныхан бол шинэ батлагдаж одоо сойрхон батлагдах заяа тендерийн хуулиудаа бас нийцлийн хангах хэрэгтэй юм байна гэдэг зүйлийг тойрч ярьсан болоод гэж бодсон шүү дээ. Одоо эн чинь нөгөө яг төсөв тагсан хууль дээр дэмжих дэмжихгүй тухайн санал өгдөггүй. Хилц хэсгийн ингээд одоо бид нар хилцээд сууж байгаа. Одоо тэгэхээр яг эндээс бол илүү нөгөө тендерийн хороо тендерийн шинэ хуулийг ахалж ажлын хэсэг ахалж эдсэн манай сандаг очрог гишүүн манад энэ зүйл дээр шинэ гаргалгаанууд гаргаж байгаа. Тэмүүлэн гишүүн манад шинэ санаачлалууд гаргаж байгаа. Тэгээ одоо энэ дээр одоо ингээд бид нар энэ хэлцүүлгийн үеэр засаа залруулаад явчих юм бол цаанууд нь байгаа болов уу гэж бодож байгаа. За болдын жохлон сайд тодорхой энэ нэг минут. Тэг. За энэ хамгийн сайдын асуултан дээр нэмж хэллээ. Сайд таатай жоохон буруу үзсгэс яриад шүү. Дөрөв удаа хойлоо тухайн хуулиар төсөв хуулийн дээр чөтөр төвшө болцсон ч гэдэм үү. Тим үнцг бол энд байхгүй шүү. Төсвийн хууль ялаа гэж. Наач төсвийн хууль өөрийнхөө төсвийнхөө бодлыг хамгаалаад энийхээ төлөөлж явж байгаа асуудал. Өмнө та ямар замбрааг үйлснийг мэдээд мэдэхгүй байна уу? Эсвэл ерөөсөө мэдэхгүй байна уу? Энийг хэсэг энэ төрлийн байгууллагууд биеийнхээ тендерт ордог тийм замбрааг үе байсан. А тийм учраас эн чинь бүр зах хязгаар алдсан үеч байсан байлээ. Тийм учраас ингээд эргээд одоо арилжааны банкуд дээр данс нээж болохгүй. За энэ тендер юмнууд дээр бол бас хязгаартай байх ёстой. Төсвөр баталгаа гаргаж болохгүй байх ийм зарчмуудыг нэлээд жилийн өмнө хийсэн юм байна лээ. За одоо харин шинжилгээ ухааны болон бусад салбарууд ганц шинжилгээ ухаан дээр ч биш бусад салбарууд дээр ч тэр одоо өөрсдийнхөө дотоод үйл ажиллагаа дотоод нөөцөөрөө одоо нэмэлт орлого олж болох. За тэрийгэ эргээд одоо төр албаа гэгч нарын болон байгууллагын үндсэн чиг үүрэгт одоо нэмэр болох нийгмийн талын асуудлуудыг нь одоо шийдж болох. Өөрөөр хэлбэл төсөв дээрээс ачааллаа бас жоохон хөнгөлөөд өөрөө өөрийгөө тэтгэхэд авч явах боломжуудыг нь тавьж өгч байгаа болохоос биш. Чөтрөлцнийг нэг чөтрийг авч тавих гэж байгаа асуудал ерөөсөө огт биш шүү. Өчтөө сандаа өчр гүшүүн бол бас зөвлөлд өнцгөөс хэлсэн. Хувийн өвчлөхийн дээр энэ өрсөлдөөн хийж болохгүй гэж. А тийм учраас тэр өрсөлдөөн биш эн чинь зүгээр патенттэй хэсэг дээр нь. Тэгээ яг нарийн чиглэлийн өөр одоо тийм байгууллагууд хийж чадахгүй. Ийм зөвлөлд төр нь ийм боломжуудыг нээж өгч байгаа юм гэж энийг айгу тодорхой гаргаж ирэх хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй ингээд нэг юм хийж өгч яагаад болж байгаа юмнуудыг бүгднийг ингэж харлуулж явуулж болохгүй. Танаас оруулж ирсэн томьёолыг чинь бид дэмжиэд энэ дотлоо дагуулаад өргөн барьсан. А салбар нь өөрсдөө энэ одоо залтуудаа хамгаалаад дэмжүүлээд явуулах нь бол бас салбарын өөрсдийнх нь л ажил шүү дээ. Шинжилгээний патенттай холбоотой асуудлуудыг бас хэлбэршүүлсэн журмаар шууд гэрээ байгуулахын тэр нөхцлүүд байсан л да. Энэгээр бас хэтэрхий их задгаарчлуул ахаад энэ сангуудчиг юм болж болцгоо учраас бас хилч хэсгийн шийдчихэд энийгээ бол наривчлж зохицуулахгүй бол бас зөвхөр деталь нууддаг учраас за Замбын Батур гүш